Өнөөдрийн хичээл бол улирлын чанартай харшлын талаар ярих хэлхүүд. Хавар, зуны улиралд харшил нь хөдөлдөг хүмүүст энэ хичээл маш хэрэгтэй. Хамгийн ихний бөгөөд энгийн хэллэг бол I have seasonal allergies. Би улирлын чанартай харшилтай гэсэн утгатай. Харшлын хамгийн түгээмэл шинж тэмдгүүд бол найтаалгах, нус гоожих юм. Хэрвээ та байн найтаалгаад байвал I can't stop sneezing гэж хэлнэ. Харин нус гоожоод байвал My nose is running гэж хэлдэг. Харшлын үеднүүд маш их загтнах гэдгийг англиар itchy гэж хэлдэг. Миний нүд загтнаа дулаагаад байна гэж хэлэх бол My eyes are itchy and red гэж хэлнэ. Ямар нэгэн зүйлээс харшилдаг гэдгийг илэрхийлэхдээ allergic to гэдэг хэллэгийг ашиглана. Ургамлын тоосыг pollen гин би ургамлын тоосны харшилтай гэж хэлэхдээ I am allergic to pollen гэж хэлнэ. Харшлын үед эм уух шаардлага гардаг. Харшлын эмийг ерөнхийд нь allergy medicine гэдэг. Харин эмнэлгийн хэллэгээр буюу харшлын эсрэг эмийг antihistamine гэж нэрлэдэг. Би харшлын эмээ уух хэрэгтэй байна гэвэл I need to take my allergy medicine гин. Харшил хөдлөх эсвэл хүндрэх үед ингэж хэлдэг. Миний харшил хөдлөөд байна гэвэл My allergies are acting up гэж хэлнэ. Харин өнөөдөр харшил маш хэцүү байна, их хөдөлж байна гэвэл My allergies are really bad today гэж хэлээрэй. Харшилтай хүн зөвлөгөө өгөх үед хэрэглэх хэллэгүүд. Ургамлын тоосчлтын хэмжээг pollen count гэдэг. Өнөөдөр тоосчлт ихтэй байна гэвэл The pollen count is high today гэж хэлээд. Цааш нь чи дотор байх хэрэгтэй буюу You should stay indoors гэж зөвлөж болно. Эцэст нь харшилтай хүнээс биеийг нь асуухдаа Are you taking anything for your allergies? Буюу харшилтаа эм ууж байгаа юу гэж асууж болно. Хариуд нь тийм ээ би өглөө бүр нэг юм уудаг гэвэл Yes, I take a pill every morning гин. Баяртай.